Энэ жижиг дунд үйлдвэрийн зээлтэй холбоотой асуудал нэр холбогдсон гишүүд, сайд нар энэ асуудлыг хуулийн байгууллага шалгаад эцэслээд багцлаад санал оруулаад ирнэ үстэй. Тэр үед нь асуудлыг эцэслэн шийдэх байх гэж бодож байгаа нэгдүгээрт. Энэ хурлыг дараах тухай асуудал өнөөдөр ирж Мөнхөт ирж байгаа юм биш шүү дээ. Бүтэн 2 жил 17 оны ерөнхийлөгчийн сонгуулийн дараа энийг л ярьсан шүү дээ. Энэ жижиг дундын асуудал энэ далин боллоо. Бид толбогцсон гишүүдийг ерөөсөө юус зүйд уучлахгүй. Уучлахгүй. Хуулийн асуудал эцэслээд ороод ирдэм бол бүрэн эрх асуудал хөндөгдөл яг нэмар нь хандна бай. Өмөрхгүй. Эх хурл удирдах байгаа хүн жидүүчтэй тэмцэж байгаа гэдээ яриад байна. Наа жидүүгийн зээл тамрагдсан 20-д нэр нь гараад байгаа гишүүд шүү бүгд төгрөлийн гишүүд. Эх хурлыг хэн удирдах байгаа вэ? Энэ хурлын бүлгийг хаян хэрэг удирдах гэсэн юм зүт. Та нар удирдах яг үед чинь энэ жидүүгийн төсөв мөнгө төсөв суугаа биз дээ. Энэ дээр чинь боцоор гэдэг хүн алдаа гаргаа биз дээ. Өөрөөр хэлбэл их хурлын гишүүдтэйгээ бүлгийн 20-д гишүүдтэйгээ би тэмцэл хийж байна гэдэг өнөөдөр суугаад байна. Энэ ч болд юм уу? Би болохгүй гэж үзэж байгаа. Их хурлын гишүүдтэйгээ тэмцэлдэг их хурлын дарга гэж байж болд юм уу? Би хамгаалаад байсан тэнд байхгүй. Миний тэр намын баг хуралдаар хэлсэн өвчин бол ёс зүйн хувьд багт өөрчлөхгүй аа гэж хэлсэн юм. Хуулийн байгууллага ном журмаар нь оруулаад ирэх юм бол яг номоор нь ханднаа гэж хэлсэн. Дээд хураа 5 гишүүний бүрэлдэхүүнтэй энэ удаад гэдэг өгтөө дүгнэлт оруулсан. Ийм нөхцөл бүрдээгүй байна. Цаад талд нь шалгагдаж дуусаагүй асуудлууд гишүүдтэй холбогдлоо асуудлууд байна. Асуудлаа нэгэмсэн цэгцэлж оруулж ир гэдэг л ийм л санал дүгнэлтийг байнгын хороонд оруулсан, байнгын хороод хуйлаа дэмжсэн, чуулган дэмжсэн. Их хурлын шийдвэр шүү дээ. Ийм учиртай юм наадах чинь.